Чинь хойно чинь хойногүй бол тоогч хотоос илүү хөдөө мэн надад илүү зөөгч хүүхэн хүүхэнтэй биш хоньтой бүжин чаача хөдөөний хөдөө яа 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 мэн. За минь сайн байцгаана уу, тэгэхээр энэ удаагийн бичлэгээр ар халахад алдартай GTA тоглоомыг бөөндөө тоглолцоох болон тэгээд GTA-г мэдэхгүй үзэгчид бараг байхгүй байх. Яагаад гэвэл GTA бол нээрээ Монголын геймерүүд, стримерүүдийн дунд нэлээн нэр хүндтэй бүр дэлхийн томоохон тоглоомуудын нэг байгаа. Одоо бүр ингээд 6 дугаар ангаар бүлээгдээд бүр бүгдээр ингээд тэсэн ядаг хүлээгээд яагаад гарахгүй байгаа юм бэ гээд бүр олон жил болж байна. Тэгээд энэ жил уг нь 11 сард нээлтээ хийнэ л гэсэн. Гэтэ бас дахиад хойшилж магадгүй, сайн хэлж мэдэхгүй байна. Гэтэ энэ удаагийн бидний тоглох GTA бол бүр GTA дундаа San Andreas. Тэгээд би баг байхдаа өөрийнхөө гэрийн компьютер дээр яг ингээд татаад авчихсан, ингээд янз бүрийн тэ машин зшин ингээд нисдэг тэрэг вогон могоо ингээд код бичээл ингээд оруулж тоглодог байсан. Тэгээд яг үеийнхэн бол тэг ингээд бичгийн цаасан дээр ингээд хэвлэчихсэн юм, одоо control T дээр дарвал ингээд шууд онгоц бүтэн мүтэн гээд ингээд баахан юм hack кодуудыг ингээд нэг нэгэндээ зардаг, бүр юм шүлэг цээжлэхийн оронд бараг тэр кодыг цээжилсэн ингээд байж байдаг. Тэгээд яг үеийнхэн бол PC-н дотроо тоглодог. Би чинь харин гэртээ сайхан дататай юм улс нэттэй юм компьютертэй гэртээ ингээд тоглодог юм ялгаатай байсан цаг үе. Тэгээд энэ тоглоомыг сайн судлаад үзсэн чинь 2004 оны 10 сарын 26-ны өдөр нээлтээ хийж байсан бүр надаас хөгшин тоглоом байна лээ. Одоо бүр 22 нас хүрэх гэж байгаа тий. Тэнгүүт миний яг баг багтаа тоглодог байсан тоглоом арай өөр, би зохиолын дагуу бус тоглодог байсан тий, цагдаа зодчоол ингээд цагдаагаас зугтааж гүйж мүгээл ваастад гээл баах юм болдог байсан бол энэ удаад хэдүүлээ утсан дээр болохоор яг зохиолын дагуу албан ёсоор ч юу ах вэ, зүгээр яг зохиолынх нь дагуу нэг удаа тоглож үзцгээе. Тэгээд бичлэгээ дуустал нь хамт байгаарай. Тэгээд шууд бичлэг рүүгээ орцгооё. Яа, ингээд тоглоом руугаа орсон. Дүн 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 дэн дэн дэрэрин дэрэрин. За эхэлж байх шиг байна. Francis Airport 1995. Аа, 5 жил би ингээд өрөмдөд байсан. Одоо ингээд гэр лүүгээ харих цаг ирлээ. За ингээд тавтай морил ингээд за ингээд нисэх буудлаас манай гол дүрийн нөхөр маань ингээд цүнхтэй юм аваад гарч ин за ээж үхчлээ гэнэ. Ээж үхсэн мэдээг аваад нутаг буцаж ирж байгаа залуу л байна л даа. Я бага багтаа тоглодог байхад энэ зохиол мохиолыг ерөөс мэддэггүй байсан юм аа. Би нэг чита тоглодог байсан гэх юм уу да. Зүгээр дүрмийн бус тоглодог байсан. Үу юу вэ? Нөгөөд чинь цагдаад баригдчихлаа. Хой! Гараа өргөөд гараад ир. За манай хүн баригдчихлаа. Наа наа зогс. Аа, өвдөглөө суу. Одоо доошо хэвт. Аа, буу тулгаал зүгээр. Энэ гэхдээ дүрслэл мүрслэл аймар хуучны бай те. Ялтчгүй. Өө энэ царайг нь хардаа цагдаагийнх царай. Oh my god. I'll take that, Hernandez. Аа, би наад чинь яаж. Хөө энэ мүү ямар их мөнгө вэ? Пүү зөлөг гэж энэ чинь одоо яаж ч гэсэн чи хаашаа хар тамхи татаж матаад ингээд зарж марсан уу? Аа, тиймэрхүү ухааны юм ярьж явах шиг бай. За гэртээ тавтай морил Карл. Уулзсандаа таатай. Чи энийг мартаагүй л бол тийм үү? Үгүй офицер, би наадыг чинь зүгээр л авсан юм аа. Наатайгаа машин суулга. Өөй, зөөлөн л дөө залуу минь. Яа, манай гар бас эндээ нэлээд алдартай л гар байна даа. Яа, яа, 5 жилийн дараа ирэхдээ цагдаа мэдчихэдэг нас тий. Хурдан зай. Тэнэг Мексик. Өө яана уучлаарай. Миний юм. Хөөй, миний цүнх залуу минь хөөй цүнх. Яана нөгөө таксийн дотор цүнхийг үлдээгээ явчлаа. Ой, юу болов доо Карл, тэгээд гэр бүл чинь яасан ийсэн. Би ээжийн талаар сонссон, тэгээд ирсэн. Аа, би ч бас мэдсэн. За, Карл тэгээд ямар нэг тэр за нэг юм яриад ингээд яваал байна. Хотоор. Аа, чи тийм амархан цэвэрлж чадахгүй л болоо доо Карл. Бид яагаад тэнд байгаа юм бэ? Энэ чинь зэвсэг офицер Пласки, чи над буугаа 10 минут буулгах хэрэгтэй. Яасан? За нэг юмны талаар л. Пүү чи ямар хурдан ажилладаг нийгэр вэ? Нийгэр гэх. Аймар. Пүү аймар хараалын үг хэлж байгаа болохоор энийг. Ямар ч хоорондоо хараал хэлээл би чамайг олноо. Ойлгосон уу? Одоо буугаа буулга офицеруудаа. Намайг энд хэрэг юм уу? Балласын нутаг дээр үү? Юу дээ, Карл? on back. Чи ямар яа өгчих штэ. Май. Өө, нөгөө цагдаа нар тэгээд шууд хаячихдаг гэнэ. Ээ, хөөрхий. Oh, shit. Аа, Here we go аймар again. iconic үг. Аа, shit. Worst place in the world. Аа. Rolling Heights baller country. Аа, баалаа нутаг Now I ain't бол represented үнэхээр муу. Grove Street in 5 years. Тав сүүлийн 5 жил ирээгүй. Ёстой өөрчлөгдсөн юм, бараг алаг махалаг ухааны юм ярьж байна. Энэ аймар гэмт хэрэгтнүүдийн дүүрэг юм шиг байна. Аа, за ингээд эхэлж ийх шиг байна. За ингээд явах юм байна. Ойлгомжтой. За утсан дээр болохоор аймар сонин байна. Би өмнө нь компьютер дээр л баг багтаа тоглож байсан болохоос биш. За analog button, за ингээд баруун зүүн ингэж явна. Аха, select steering my what, юу гэсэн үг юм? Аа, за button гэж явчих дөө. За баруун зүүн, баруун зүүн. За хаазан дээр нь дарангуут би ингээд G гээл. За сайхан дугуйтай манай Карл маань хотын төвөөр явах зүгээр. За хурдны зам дээгүүр. Хурдан олдоо чээ золиг минь чи. Чи яах гэдэг чи? Яа ёо золигоо. Золиг гэж. Өө ёо ёо яах чинь залуусаа. За энэ. Өө өө за уучлаарай, уучлаарай, уучлаарай. За уучлаарай да, би анх удаа дугуй унаж сурж гин энэ тоглоомон дээр ай. Утсан дээр. За байж манайхаа би энэ нэг юм шалгаад тах. Би энд юм. Тэгээ дийш очих юм уу? Би яг утсан дээр анх удаа тоглож байгаа болохоор үнэхээр сенсээ ойлгохгүй байна. Аймар сонин байна. Өө ямар хэцүү юм бэ. Олон жил тоглоогүй бас дурсамж сэргэж гин. Аа яа. Яа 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 яг машинд дайруулах чинь. За тэр улаан цэг рүү л явах юм шиг байна да боондоо. За дугуйтайгаа жийсэн. Тэгээд төмөр зам дээгүүр дугуйтай жийх аюултай ч гэсэн манай тоглоомын ертөнцид бол гайгүй байх уу. Угаасаа л аюултай юм хийдэг дээ. Үү, өстө янзын жийдэг юм байна дөө дугуй бол бараг машин унаж байгаа юм шиг. Grove Street. Аа, гэртээ ирлээ. Аа, юм золино гэж ийм зүйлүүд нэг аймар хараалын үгнүүд хэлээл ялтчгүй нэг гэрэлтэй. За тэнд юу вэ? Хоп. Оо, золиг гэж. Апа. Оо ёо ёо яаж ийнэ? Энэ эмэгтэй бараг өөрөө миний урдуур харайсан шүү та нар. Хараа үсттэй. Би дайраагүй шүү. <gasps> Үхсэн байна. Ямар аймар хүүхэн бэ? Үхсэн байна. Би дугуйгаар дайраад алчихна гэж баймааргүй юм дээ. За манай гэр энэ байх шиг байна. Улаан өнгөн дээрээ ирлээ. Пан. Яа. Өө. Гэртээ ирсэн хэн ч үгүй. <gasps> Аа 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 нэр нь золиг гэж юу вэ? Аа юу вэ? Аа ингээл ингээд зураг харж явах шиг байна. Тэгээ би баг байхдаа ерөөсөө энэ олигтой тоглодоггүй байсан юм байна дөө. Тоглож энэ зогсолдоо Карл, чи юу хийгээд байгаа юм бэ? Гүй ээж сонслоо штэ. Ээж тэр ямар нэг юм хийгээд байна. Өмнөх юмаа л дурсаад тах шиг чаас. Ээж нь хүцэн гэд ирсэн штэ манай хүн чинь. Тэгэл гутраал. Яа чи буруу байшингаа хулгайлах чи. Ой ой Смок би Карл байна. Ой тайвшир тайвшир. Өө CJ. Өө зойлог гэж юу вэ хөгшөө? Миний хөгшөө ёо чи зүгээр үү залуу мэн? Үгүй залуу минь. Миний ээж homie. Би энд яг юу болсныг сайн мэдэхгүй байна л да. Гэтэ би чамд амлая. Би юу олсныг, хэн түүнийг алсныг олж мэдэх болно. Энэ гудмын л нэг хүн байх. Тэгээд бид яаж хийж байгаад бүх зүйлийг шийдэх болно залуу маань. Юу номны талаар яриад байгаа юм бэ? Залуу маань энэ бол уйлах зүйл биш. Гэтэ яг одоо хэдүүлээ одоо бизнесний тэр явцгаа энэ аймар тарган залуу аа. Залуу маань ёо. Хуучин гэртээ ирээд шууд явчихдаг. Энэ ээжийн зураг юм шиг байна. Аймар муу зураг. Чи жолоодох залуу. Оо сайхан машин байна Smoke. Би жолоодъё. За за за. За за. Шууд тэгэд ирж явах шиг байна да. Би чамайг 5 жил хүлээлээ залуу маань. Тэгээ чамайг харсантаа таатай байна. Аа яа энийг хүүхэн хүүхэн. Ой юу байцгаан залуусаа. Би хэнтэй ярьсныг харж. Ой Карл юу байна да? Чамайг харсантаа таатай байна. Үү аа.. Can't believe she gone, man. Тэр байх болсонд итгэж чадахгүй юм залуу. А А ээжийнхээ авсны хажууд байж нэр унж байгаа юм. Үгүй эгүй. Тэр миний ээж. Ой, миний эх бас чи 5 жил хаана юу хийж байсан зүлэг минь? Чи яаж явж ийн гэж чи над заахгүй шүү цээзээ. Ой, за охин мэн. Яаж ийсэн пампа. Ой, юу юм балай за байж бэ. Пүү чорт аймар хэрүүлийн маргаа явж гинэ. Хэрүүлийн айлын нүүрс. Ой, ой, тайвшир залуусаа юу болоод байгаа юм бэ? Энэ чинь чиний хэл болохоос миний биш. Ёо, зойлог гэж дахиад өө. Үнэхээр зойлогийн юм болж байна. Бүх зүйл юу тэр вэ? Чиний ээж яасан энэ тэр мэдэж байна үү? Энэ үнэхээр муу зүйл байсан. Би чамд нэг зүйлийг харуулъя. Тони тэнд байгаа. Бас Дэвид тэнд байгаа. Би Дэвид ч бас тэнд байгаа. Бүгдээрээ энд галзуурчихсан энд байж байна. Ойлгож байна уу? Энэ дүүргүүд бүгдээрээ аимшигтай энэ тэр айл гэж нэг юм ярьж байна. Би бас буруу ярьж магадгүй. За манай дөрөв ингээл Армагеддоны алхалт хийгээл алхсан. Гэтэ GTA 6 ингээд хүлээгдэж жаад энэ шиг гарч ирвэл нэр үнэндээ хог бол гэдэг. Өө зойлог гэж яа өөр дүүргийн нөхдүүд юм буудаж. Аа мо зойлог миний машиныг буудлаа. Хойноос нь шууд дугуйтай хөөцгөөе. Мо зойлгийг олж аваад зодъё. Аа тооны юм ярьж байгаа шиг байна. За дугуйндаа суу. Хайр сайхан машин. За дагаарай хөгшөөн тэр сая машин буудаад дэлбэлсэн нөхрийг олсон. Ойлгосноо CJ. Миний ард яв. Энэ зүйл үнэхээр ажижээ. За ингээл дугуйгаа унаад нөгөөдүүлийн хойноос хөөгөөл давхих шиг боллоо доо. Үе манай хэд яач вэ? Аа ёо явж гин. Чи араа хараарай залуу маань. Энэ үнэхээр хэцүү юм байна. Яа ёо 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 зойлог. Яа буудаад байна. Буудаад байна. Мо зойлог чинь намайг буудаж гин. Яа яа байж аа битгий буудаад байна. Ч юм уу май чи чиний машиныг би яа яа битгий буудаад бай. Э бурхан. Ёй. Хөөх Vinewood гинэ Hollywood гэдэг шиг Vinewood. Ямар аймар юм бэ? What? Юу гэсэн үг юм бэ? Яа буудаад байна. Аа яа яа. Ой ой байж яа. Яа яасан зүүн гарвэ. Йой ёй. Тэгээ ард иргэд нь үүмж ийн ёстой нэр аймар юм болж ийн да. Яа яа баруун зүүн баруун зүүн. За хүрээд ирлээ. Йой ёй ёй арай хичээл. Йоо зойлог гэж баалаасан машин түүнийг хөөгөө явчлаа. Зойлог гэж хойноос нь явцгаая. Ээ ямар хэцүү юм бэ дээ чинь одоо. Өө ямар яаж энэ тоглоомн дээр яагаад ингэж дугуйтай сайн явж чадахгүй байна. Яа за уучлаарай. Уучлаарай албаар дайраагүй шүү. Санаандгүй л дайрчлаа. Би харин найзыгаа олохгоо л явж байна. Өө золиг гэж би өөдөөс чинь хүрээд ирсэн юм уу? Золиг гэж. За хойноос чинь явъя. За уучлаарай. Хойноос нь явъя. За буруу юм боллоо доо гэж. Why you bother coming back? Чи яах гэж эргэж ирсэн юм бэ? Өө ми. Ардаа үлдээгээ би ганцаараа давхичлаа. Тэр улаан зураас руу бөөндөө явчих юм шиг байна. Ой, залуу чи нам. Хүний явган хүний замдаа яадаг танийгүй ээ. Уучлаарай да. Үү. Воо, воу, воу. Залуусаа хүлээгээч ээ. Ямар хэцүү юм бэ? Залуусаа хүлээч ээ. Move it, CJ. Үү, солиотой тавьчих аа яа. Май чи аа. Яа, өө. Цэнхэр зураа сумыг дагаа. Аа, араас ирж яа, золиг гэж уначлаа. Золиг хурдан дугуйгаа ав. Буудлаа наад бол чинь буудлаа. Аа, буудаад яа яа. Битгий буудаатай муу муу балай юмнууд араас дагаж магц. Ёо ёо цагдаа ийм цагдаа. Яа тэнэг цагдаа вэ? Байж тэнэг цагдаа вэ чи. Цаашаа. Эргүү. Тэр намайг буудаад байгаа хүмүүс рүү буудаач. Өвчтөй юм уу хайш юм. Хүн рүү буудаад байхын зүгээр. What's the matter, fool? You tired? Ёо ёо ёо. Ашгүй ирлээ. I got with them motherfuckers. Муу золигуудыг яа хийдэ муу сайн нигерүүд нэр өөрсдөө гангстер гэж бодсон юм байх та. I ain't sure. Харин тийм ээ, Thought I тэд нар одоо might stay. ирэх байх даа. Things is fucked Ёстой up. тэнэг гарууд байна энэ дээр. Well, the last thing we need Харин is тийм your ээ, help. чиний тусламж Ah, хэрэгтэй байсан. man, I won't let you down. Байж та I swear. юу вэ? Hey, we gonna call some hood rats and chill the hell out. You want some? Хэрэгтэй, за юу. I got a whole lot going on. За тэр цаана нэг нөхөр сайхан I'll catch y'all later. Дугуйтайгаа Hey, yo, цориоцсон just drop давхиж in. энэ тэр. We all hanging out. Тойрчихно л давхиж энэ тэр. Chill. За. And get yourself some colors, fool. Тэнийгээ And a haircut. Чи над It's үсээ embarrassing to be засуулаач. seen with you. Тэнийг юм уу хайшээ. Би ийм халзан толгойтой хүнийг үсээ засуул гэдэг юм. Ямар сонин. За энийг хадгалах уу гэнэ. Save your progress in юуны хажууд парк, тэгээд гаражийг хадгалаад яа энэ тэрэл гэдэг шиг байна. За Карлын байшин пү буудалцаа эхэлсэн. За ингээд өнөөдрийн даалгавар маань ингээд амжилттайгаар бүрэн гүйцэтгэв даалгавар биеллээ. За тэгээд энэ удаагийн маань бичлэгтээ хамт байсан үзэгчдэд маш их баярлалаа. Тэгээд дурсамжаа сэргээгээд энэхүү тоглоомыг тоглолоо. Тэгээд тоглож үзээгүй хүүхдүүд байх юм бол бас тоглоод үзээрэй гэж зөвлөе. Тэгээд энэ цаашаа аймар удаан ингээд олон цаг ингээд тоглох тоглоом болохоор ерөнхийдөө энэ хүрээд ингээд дуусгаж гин. Тэгээд дараа дахиж тоглох үгүйг сайн хэлж мэдэхгүй байна. Та нар л шийдэн дараа дахиж тоглох тоглохгүйг. Тийм болохоор энэ удаагийн бичлэг ямар ч тийм энэ хүрээд дуусж байна. Тэгээд бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дарахаа битгий мартаарай. Тэгээд дараа дараачийн хөдөөний хөгжилтэй бичлэгүүдээр эргэн уулзтлаа, түр зуур баяртай.